Амьдралын аз жаргал хаанаас эхэлдэг вэ? Аз жаргалыг та холоосгох хэрэггүй. Энэ бол таны гэр бүл бас тухтай амьдрал юм. Хүн гэр бүлээ сонгож төрдөггүй шүү дээ. Харин тухтай амьдрал зөвхөн таны сонголтоос шалтгаалдаг. Тэгэхээр аз жаргалтай гэр бүл байх хэрэгтэй. Төвнийг бүрдүүлэх нэг шат нь юу гэхээр дулаа уур амьсгалтай тавилга хийх хэрэгтэй гэсэн үг. Мэдээч ай тух тэр сайхан орчин тавилга хамгийн түрүүнд хэрхэн бор хөнгийн тавилгуудыг яг одоо гэр бүлэрээ ингээд хамтдаа байдаг тэр өрөөндөө бор хөнгийн тавилгуудыг сонгож тавих юм бол одоо хоорондын харилцаа маш үүсэх тийм би бинтгий илүү ойр дотн ярилцах тийм боломжийг бол яг нь бүгдэг гэж үзтдэг. Айл болго өөрийн өнгө төрхтэй тийм өөрийн интерьер дизайн мөртлөө өөр өөр. Тийм болохоор бид нэр хэлэхдээ бол тэтгэлтэй. Хамгийн гол нь өөртөө тохирсон, хэрэглээндээ тохирсон зөв зөвхөн байгуулалттай тавилгыг бол хамгийн гол нь захиалах. Түүнээс гадна бас чанар сайтай, эдлэгээ удаантай ийм сонголт хийгээсэй л гэж бид нар бол хүсч танилцуулдаг. Миний багийн л мөрөдл угаасаа хүнтэй суугаагүй ер нь одоо хүнтэй суух суухгүй ч мэдгэдэхгүй жоохон байхдаа л их сургуул зурч байхдаа л би ингээл за айл агаа болол галтгооны өрөө унтлагын өрөө хоёрлох гоё байл гоё гэж боддог байсан байхгүй юу. Одоо ч тийм ерөөсөл ихэнх миний ихэнх цаг бол галтгооны өрөөнд унтлагын өрөөнд өнгөрдөг байхгүй юу. Өдөр чинь ажил дээр стрессэл годомжинч стресс явсараад орж ирэхэд гэрмэн 50 тухтай тийм орчин хүлээж авахд хүн тэнд л стресс төр ядарга бүхнийг өмөртөж марц тайлна шүү дээ. Тэгэхээр тухайн хүн бол амьдрах орчин гэдэг бол номер 1-дөөс тавигдчих зүйл. Одоо гэрийн тавилга гэдэг зүйлийг яаж сонгодог вэ? Энэ бас их сонирн байна. Бас дээрэс нь гэрийн одоо дотоод засвар чимэглэл тийм ээ. Тэр одоо зүйлд хэр их мэдрэмжтэй ханддаг юм. Тухайн өр хэдэн ам бүстэй ямар зориултаар байх. Байранд хэдэн хүн амьдрах, ямар насны хүүхдүүд байх вэ? Тухайн хэрэглээндээ тааруулж л ерэн төлөвлөлт хийх хэрэгтэй. Зай талбай, тий, өнгө шийдэл, тэгээд бага квадрат метр талбайтай айлд бол хэрэглээ мэдээж чухал шаардлагатай учраас тухайн бүх болон тохиолдлын орон зайг ашиглаж төлөвлөлтүүдийг зөв хийх хэрэгтэй. Сэтгэл судлаач нар юу гэж үздэг вэ гэхээр одоо тухайн өрөө гэдэг бол ямар нэгэн байдлаар хоорондоо юм тэнцвэртэй тэнцвэрээ хатгалж явах хэрэгтэй ма тийм балансаа барьж явах хэрэгтэй гэж үздэг байхгүй юу? Ямар өнгө энэ хүмүүст голчлон нөлөөлөх үү те ямар хуу тавилга байх вэ хідээс хідэн насны хүмүүс байхын хүүхдүүд нь хід орчим настай юм тэр бүх юмыг судалж үзээд энэ дээр тулгуурлаж ич одоо тэр хүмүүсийн насанд нь таарсан сэтгэл зүйд нь нөлөөлсөн тийм байдлаар л одоо интерьерийн шийдлийг гарах ёстой дизайнер хүн. Тавилгын дизайнер гэдэг бол өөрөө бүх юмыг мэддэг байх хэрэгтэй. Тэр утгаараа намайг дизайнераар сонгосон байх гэж боддог. Яа тэгэхээр өмнө би өөрөө хийдэг байсан, огсрдог байсан. Яаж хийсэн тавилга те одоо огсралт те ямар байдлаар хийвэл тавилга илүү бат бөх болох вэ те тэр талаас нь бас тооцох хэрэгтэй болдог. Гэр гэдэг бол хүний хамгийн одоо эрхэм нандин өөрөөр хэлбэл тав тух галтгооны өрөөнд тавьсан ширээг тойроод яах нь яг хоёр талд нь адилхан тоотой самдалж байдаг юм уу тий? Одоо онцлог өрөөнд ороод ирэх хэлэх юм бол орны хоёр талд яг адилхан шүүгээ адилхан ширээний гэрлүүд тавьдаг ч юм уу. А гих мэтлэнгээр одоо өрөөний зохион байгуулалт бол одоо тодорхой хэмжээнд балансаа барьцсан юм тэнцвэртэй байх юм бол тухайн өрөөг хүн маш хурдан хөвтөж хүлээж авдаг. Ерөөсөө яг хэрэгтэй юмнууд л байх тийм гэхтээ. А яг сох бодом. Эвтихор. Эвтихор. Үзэх зурагт. Үзэх зурагт. Аа. А тэгээд илүү юм гэх юм бол нөгөө гоё байсгах, гэрт гоё энерги авчрах, гоё гэрээ гоё өнгө нэмжих зурагнууд, уран зурагнууд. Тийм л эд штэ. 200-300 м квадрат талбайтай байранд амьдэрдгүү айлууд бол айл болох тавилгыг хэрэглээ талаасаа тийм нүсэр биш. А тэгээд өнгөний хувьд ч гэсэн ер нь бол тэ өөрөө сонголтонд харуулаад цайвар тий. Тавилгыг бол сонгохдоо бол хит их үнэтэй нүсэр тавилгадаа гол нь биш хэрэглээ талдаа. А тэгтээ эргээд нөгөө нэг сонгосон одоо обон доторх өнгө одоо өнгөн дотроос өнгө гэж байдаг. А өнгөн доторх өнгөндөө зохицуулаад одоо харагдах тайны тавилгыг одоо зөв сонгож чадах юм бол тухайн үед бол сэтгэл ханамжтай байна гэсэн үг.
кофений хамар цорхом таатай үнэр их нэрийтэй нь инээмсэглэн унхдах төрх энэ бүгд таны галт тогооны өрөөнд өрнөдөг. Амьдралтай нь аз жаргал мэдрүүлсэн энэ дүр зураг хүүхэд наснаас ихтэй дээврэм мөрөөдлийн нэгэхийн хэсэг байсан гэдэгтэй хэн бүхэн санал нийлэх үзье. Энэ чүүднээс хамгийн их анхаарал хандуулах ёстой хэсэг бол галт тогооны өрөө юм. Эдгээр шаардлагыг хангасан хэдэн мянган галт тогооны иж бүрдэл Dream Home тэмдэгтээгээр үйлдвэрээс гарч байна. Dream Home-ийн галт тогооны тавилга нь уламжлалт сонгодог загвар хийцээс аваад үнийн янз бүрийн хэсэгт тулгамдсан содон чанар, хатуу хайтек хүртэл эконом ангилаас премиум ангилал хүртэл ямар ч шаардлагад нийцсэн тавилга юм. Манай гэр бүлийн сонголт Dream Home. Тавилга хийж үзье. Тэр дундаа гэр ахуйн тавилга хийж үзье. Судлаа гэд. Тэгээ боломжийн юм шиг санагдаад. Ер нь бол энэ л бол бид нарыг сонирхлынхаа давуу болсон доо энэ. Ер нь бэлэн тавилга худалдан авах ч гэдэг юм уу? Эсвэл одоо их олон захиалгын компаниуд нь захиалгаар хийлгэгч байдаг юм уу? Энэ аль нь яг өөрийн чинь одоо сэтгэл зүйд их харуул. Ерөөсөө ойлгомжтой шүү дээ. Ялангуяа галт тогооны тавилга манай байшингууд чинь бүгд доторх нөөр тий хэмжээ, хэлбэр, дүрс өөр юу өдөө. Тэгэл нөгөө нэг гэрийнхаа тавилгын зохицуулж авах ёстой. Тэгэхээр чинь яг бэлэн галт тогооны тавилга бол бэлэн ирээд таарамжгүй тий. Тэгээд галт тогооны тавилга ерөөсөө л үйлдвэрлүүлэх л. Ягаад чинь тэр бэлэн байгаа тавилгаасаа илүү өөрийнхөө хүснээр тэгээд өөрийнхөө орон сууцны хэмжээний багтаамжийг харж аль болохоор ашигтай талбайг их зөв ашиглаж сансан хэмжээндээ тийм гэрийн тавилгатай байх юм сонирхолтой байсан тийм. Одоо манайх 10 жил болж байгаа компани шүү дээ. Би анх өксөргөө идэвсэн ярьдаг шүү дээ. Тэгээд 5-6 жил болсон манай ашкафтай айл ч юм уу тийм. Тэр айлд ороод үзвэн манай ашкаф яагаад чгүй. Тэгээд магаа галтгүй яагаад чгүй. Тэгээд хүмүүс айгуу тийм сэтгэл өндөр. Өө сайн байна уу? Чи нөө манайхыг өксөрөө явжсэн залуу шүү дээ. Надад бол тэр нь нэг бодлыг айгуу энерги авдаг байхгүй. За энэ газар дээр нэрээд шууд гэрийн багтаамжийг харж өөртөө зургийнхаа төслийг гаргаад тэрийг харилцан санал солилцоо тэрнээд би өөрийнхөө саналыг хэлээ. Тэгээд маш их гоё ер нь сэтгэлд их нийцсэн. Айлах үнэт нэг 3 өгүүлбэр солилцох хэрэгтэй. Ямар хүн бэ гэдэг нь мэдж авсныхаа дараа тухайн тааруулж би тавилга гаргаж байна. Яаж харьцах уу, яах вэ гэдэг. Хамгийн гол нь яг хэрэглэгчдэд бүхэл тал дээр одоо яг л сансан хэмжээнийхаа тэр зураг төсөл яг тэр зураг төслийн дагуу гүйцэтгэж байгаа гүйцэтгэл дээр бол ашиг чанарын төвшөнд хийгдсэн нь бол үнэхээр сэтгэлд одооч гэсэн айгүй өөрийг явдаг. Шин санаа тий, шин загвар, дизайн, шин технологиор бид нар үйлдвэрлэлийнхээ одоо явцад дандаа тэр бүгд тэр анхаарч ажиллаж ирсэн байгаа. Одоо миний гаргасан интерьерийн өнгө, загвар, дизайны шийдэл дээр тий одоо манай Dream тавилгын үйлдвэрийнхний одоо дизайнерууд надтай бол хамтарч ажилласнаар бид нэр одоо яг нэг хүний нүдээр хараад хийцэн юм шиг тийм тавилгыг одоо цогцоор нь ажилтаа мань уйлдуулж гүйцэтгэж өгдөг болохоор миний ажлын бас нэгэн том одоо амжилтанд хүрэхэд нөлөөссөн. Захиалгаар тавилах юм гэдэг бол яг зөвхөн тийм хэмжээнд нь зөвхөн тэр тавилгыг хийх биш. Тэрнээс гадна бас тэр тавилгынхаа одоо онцлог давуу талыг хүмүүст ярьж байгаа. Жишээлх юм бол бид сүүлийн үед одоо тавилгын нүүрэн талыг хээ ховол татаж өнгөний өргөн сонголтоор одоо үйлдвэрлэж байгаа. Энэ бол бас манай энэ салбарт бол бид нар яг анхдагч нь гэж хэлж болно. Тавилга гэдэг бол гэр дүүргэх хэрэгсэл биш. Энэ чүүднээс гэрээ тохижуулна гэдэг таны амьдралын хамгийн чухал сонголтуудын нэг. Археолог судлаачдын үзэж байгаагаар бидний хэрэглэж байгаа тавилга нь манай эртний өмнөх 3-р зуунаас үүсэлтэй. Хамгийн анхны тавилгыг Грекийн фараоны булшнаас гаргаж авсан гэж үздэг бөгөөд булшнаас тухайн үеийн Египтийн удирдахч хүмүүсийн хэрэглэж байсан ор, сандал, ширээ зэрэг зүйлийг гаргаж авсан байна. Сэтгэлзүйчдийн тайлбарлаж байгаагаар унтлагын өрөө давчуу байхын хэрээр хүмүүсийн алжаал тайлах амрах нөхцөл нь хумигддаг байна. Ор шүүгээ сандал байхад хангалттай. Унтлагын өрөөний хан хурц тод өнгөтэй бол сэтгэл санааг тогтооргүй болгодог байна. Тиймээс энэ өрөөний ханын цаас бүдэг, хээ хуваргүй эсвэл үл мидэгдэм хээ хуартай байвал зохимжтой гинэ. Үүдний өрөөг ногоон өгөр төгчүүлэх юм бол бас илүү
тийм тайшруулах ч байдаг юм уу те тийм илүү байгалийн тийм одоо өнгө учраас одоо хүнийг тайшруулж одоо амраахад илүү нөлөөлж яддаг. За дээрэс нь одоо унтлахын өрөөг амж үзэх юм бол унтлахын өрөөний өнгө бол нэг цагаан ч байдаг юм уу те илүү тийм гэрэл гэгээтэй өнгө сонгох юм бол одоо хүнийг бас их амрааж тайшруулдаг одоо нойрны химэлч гэсэн бас их нөлөөлтэй гэж үздэг. Манай монголчууд өөрсдөө хичнээн одоо нүүдлийн соёл иргэншлийн одоо ийм улс гэлээч гисэн манай монголчууд тэр дундаа ер нь гэр бүлийн хэмжээнд ялангуяа европ стандартыг сүлжээд бол нэлийн төлхөө одоо өөрсдийн амьдрах ойр орчинд ашиглах ая тухыг эрхэмлэх нь бол илүү болцсон байна. Япон, Солонгос юм хөө одоо ийм смарттэй бүх юм нь одоо нэг тийм юм жижиг юм байх хэвээр таасан хүртэл амхаж гэдэг. За европ гэж тооцоод үзвэл европчууд болонгууд том зайд тий тавилга ингэж орж ирэх хэрэгтэй гэдэг тийм шаардлага. Монголчуудын хувьд тооцоод үзэнгүүт миний бодлоор бол нэг тийм Ази Европын холбосон тий хосолмол тийм байх хэвээр. За өрөөний өнгөний сонголт гэх юм бол одоо ажлын өрөө бол нэг улбар шар өнгө ч юм уу шар өнгийн тийм тавилга хэрэгсэл одоо тухайлхан бол хана шар өнгөөр бутсан байх юм уу гэх зэрэг маш их нөлөөлж идэг юм л да. А шар өнгө одоо улбар шар өнгүүд ямар нөлөө үзүүлдэг вэ гэхээр тухайн хүний тэр дотоод энерги нөөц бололцоог ингэж илүү гаргаж ингэж оо шахуж өгөхд илүү түлхэц зөгж идэг. Өвөл болоод тий. За ингээд ирэнгүүт хүмүүс нь халуун талаан тавилах хэлхийг хүсдэг. Одоо өнгөнд шилүү шаргал өнгөтэй байх гэдэг. За 100 болоод ирэн хүмүүс нь сонирхлоод аваад ирнэ. Тэнгүү цайвар өнгө тавилах илүү сонирх. Сүүлийн үед бол ирэн сонгодог загвар илүү түлхүү орж ирсэн байгаа. Энэ бүгдд бол бид нар бас загвар дизайныг өөрчилж аль болохоор хүмүүс тус хүртээмжтэй тий. Өрөөний гэрэлтүүлгийн байдал түүнд маш их чухал нөлөөтэй. Хэрэв хош хаарсан сонготоо гэрэлтүүлэг муутай өрөөнд бол баруун өнгө аба бол цохинж шүү дээ хүн хэлбэр тий. Тэгэхээр аль болох цайвар тий. Аа тэгэд хит их ирээн аба бол тий. Орон цаг хит баг харагдуулдаг. Ямар нэгэн тийм илүү дутуу тавилт илүү дутуу тийм эд зүйлүүдийг бол унтлахын өрөөнөөс хасаа. Ер нь унтлахын өрөөнд бол одоо хувцсны шүүгээ тэгээд ор гэсэн ер нь тийм хоёр том зүйлийг л байлгавал илүү зүгээр гэж үзэж байна. Тухайн тавилга нь ингээд нөгөө дэлгүүрийнхээ орчинд одоо маш гоёмсог харагддаг тий. Гэртэ аваад ингээд тавихад бол тэр айл дээр бол цохимжгүй харагддаг. Учир нь гэвэл тий нөгөө дэлгүүр дээр нөгөө тавилга маань орчныг бүрдүүлээд интерьер нь гаргацсан учраас тэр тавилга тухайн хүнд маш гоёмсог санагдчих байгаа. А байран дээр ирээд ингээд харахаар цохимжгүй болоод нөгөө хүний сэтгэл ханамж байхгүй болдог. За галтоны үед гэвэл одоо жижиг орчинд би загвар гарах хэвээр. Тэгээ миний яг мэрэгжил талаас ярих юм бол за цахилгаан баранд бид нэр захирагдах хэрэгтэй болчихдөг. За тэгээд үзэнгүүт яг дизайн гарах гэхээр айгүй хэцүү болчихдөг байхгүй. Тэгэхээр яг ихэнх байрлах нь тийм гэхдээ бус байрлах нь бол айгүй тий. Галтхууны хэсэг бол өөрөө бол тухайн айлын тий эзэгтэй болон тухайн ам бүлийн гол цэг шүү дээ халуун цэг өрнжээдэг. Тэгэхээр тэнд бол мөн адил хэрэглээ талдаа тий тухайн эзэгтэй тэнд хол ундаа бэлтгэх тий бүгд нийтлээ суугаад хооллоход хүртэлтэй хөргөнчтэй тийм байх нь чухал. Тухайн тавилга дээр бас ер нь олоод бас нөгөө орон зай талбайгаас шалтгаалаад янз бүрийн дизайнтай гарч болно. А тэгтээ тэндээ хүнд гоё харагдуулах гэж ингээд одоо хэрэглээ талдаа одоо багтаамжгүй тавилгыг хийж болохгүй. А бас одоо их орон зай хэмнэжина гэд бас нэг жижигхэн одоо юм бас хийж болохгүй. Одоо цахилгаан бараа гэхэд л тавилганд суугддаг тийм ээ. Одоо ингээд гаднаас нь харахад бол яг л ингээд битүү тавилах шиг би битүү. Дотор нь бол хөргөч нь ингээд байж байгаадаг. Одоо аяг угаагч нь байж байгаадаг ч юм уу тийм ээ. Тийм замаар бүх юм ингээд цогц яг шийдэгдэж төгссөн байдаг. 3 жилийн өмнөөс хаалга үйлдвэрлэлийн салбарт хүч үзэж байгаа. Тэгээд хаалганы үед гэж үзэх юм бол за түрүүн би ярьсан дэзгүүр одоо хэдүүл яг ямар байх хэвээр гэдэг талаас нь эхлэв яа тийм. Тэгэхээр хувцсны өрөөний шкаф тийм ээ. Өрөө тусгаарлагч үүдний хаалга шал гэсэн тавилганууд юм нийслэл өнгөтэй байвал их зүгээр санагдана. Миний бодлоор. Нас Монголын зах зээлд ажиллаж байгаа захиалга тавилгын хамгийн өргөн сонголттой тавилгын томоохон үйлдвэрлэгч болох Dream Home үйлдвэрийн худалдааны тэмдэгт юм.
Энэ хугацаанд тул ирд компани нь гүйдэх халахтай шүүгээ галтгооны өрөөний тавилга үйлдвэрлэж худалдаалдаг жижигхэн цехээс сүүлийн жилүүдэд тавилгын зах зээлд тэргүүлэх байр суурь итгэлтэй эзэлж байгаа үйлдвэрлэлийн томоохон компани болох хүртэл зам туулсан юм. Тул ирд компани үйлдвэрлэл агуулахын цогцолбор нь 7,740 метр талбайтай бөгөөд герман хэдтийн үйлдвэрлэгчдийн шилдэг технологийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон үйлдвэрлэлийн 2 корпустай. Орчин үеийн тоног төхөөрөмж экологийн цэвэр байдлыг алдагдуулахгүй байх боломж олгодог юм. Та байшинд эсвэл байранд биш ээ бүр урдсанд гэрт ер нь хаан ч амьдарч байж болно. Хамгийн гол нь өгөгдсөн орон зайд тааруулан гэрээ тогтоох зөв сонголт. Оновчтой шийдлийг олох хэрэгтэй. Тавилга амттай бас хаан байрлуулах вэ гэдэг тусгай жортой. Нэг сайхан хамт олонтой учирч нэг компани одоо бас нэг компанид өөрөө хүсэл тавьж их сайхан өөрийнхөө гэрийн тодорхой хэмжээний бас тавилгыг хийлгэсэн байгаа. За жишээлбэл нэг галтгоо гэж үзэхэд тэрний ард 40-өөс 45 ажиллаж байгаа гэж тооцох хэрэгтэй. Тэгэхээр миний хувьд маш их ачаалттай. Дотроо нэг айгүй их бодох хэрэгтэй болдог. За тэр хүн маань ингэж хийн те. Энэ хүн ингэж өксөрөх учраас би энд ийм зай гаргах хэрэгтэй. Тэрнийг тэр хүмүүст ойлгуулж хэлэх хэрэгтэй. Ер нь хамтын хүчээр те хамт олноороо нэг юм л чиглээд нэг зорилготой ийм байх юм бол цаашд бол амжилтанд хүрдгээ гэж боддог. Манай хамт олон бол ерөнхийдөө бас бид нартай өдөө өртөлцөөг ингээд ажиллаад хамт олны гавья бол маш их байдаг. Тавилга одоо ингээд нэг жил боллоо, 2 жил боллоо. Одоо солих хэрэгтэй болсон. Тэ? А одоо бол их их компаниуд зүгээр хийц гэхээс илүү чанарт илүү анхаардаг болсон. Тэгэхээр 4 жил өнөө 5 жил өнөө эрхлээд тий тэр нь үнэхээр өдрлгүй сайхан тий ийм тавилга байвал хүмүүс сэргэлсээр л болно. Тавилга нь одоо интерьер тодтох нь интерьер нь тавилгаа тодтох нь. Наа ажилчид сэтгэлээсээ бүх юм хийдэг байх хэрэгтэй. Жишээлбэл нэг шүрүүв шүрүүвтгэд хүртэл тий. За энэ айлын хүмүүс инээж байгаа шүрүүвтэд гардаг. За ярваач орж ирээ тавилга өксрэг гарвал тэр хүмүүс бас нэг тийм тавилганд нэг сэвт юм болно. Тэр утгаараа манайхан ажилчдаа шаардлага айлд инээж ороо инээж гарах хэрэгтэй. Олон жил хамтарч ажилласан байгууллага тий албан байгууллага юм. Энэ бүгдээ бид нар бас баярлаа гэж хэлмээр байна. Мөн бид нарыг сонгон ирж манахаар үйлчлүүлдэг хувь хүмүүс байна, айл өрхүүд байна тий. Бид нартаа бас маш их баярлж авдаг шүү. Тэгээ та бүгд одоо манай яг 10 жилийн ойгороо бид нар олон олон сюрприз бэлгүүд бэлдсэн байгаа. Манахаар ирж үйлчлүүлээрээ одоо орж бай. Би бол их залуу компани гэж бодсон чинь одоо нэг мэдсэн 10 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа юм байна. Тэгэхээр энэ мөрөдлөнгөр хамт олны одоо энэ компани хамт олонд энэ 10 жилийн ойн арга хэмжээг тохиолдуулан хэрэглэгч миний зүгээс. Орчны гоё бүрдүүлэх төсөл миний гэр бүлийн гишүүд надад тэр ч нэгээр л сайхан андаж урам өгдөг аахгүй юу? Тэр урмаар устдагтай. Урмаар чи бичсэн шүү дээ. Арийн гоё хаалгаа гоё өөрийнхөө хүссэн гал тогоондоо хаалаа хийгээл тий. Тэгэл яхад нөхөр бол өстой ямар гоё юм бэ гээл охин чи ахиж идэв чи гэдэг юм уу тий. Хөөе чи тархалж чи гэдэг юм уу. Тэгэл ингээл байх чинь бүх ирч хүч чи оройд хоригдчих чаа юм чи. Таны өнөөдөр энэ одоо гадуур хийж байгаа бүтээж байгаа одоо би энэ олон тайз дэлгэцсэн бүтээлүүд бас дээрэс нь энэ олон одоо
телевиз реклам гэдэг одоо ингэ энэ олон зүйлийг амжуулаад явж байгаа чинь мэдээж бас яг сайн хийсэнтэй чинь яг хөлтөд тохиолдоод гэж бодож байна. Таны өмнөний сонголт, таны тавилын сонголт, таны гэр бүлийн одоо байхлахтай сайн цагцтай байл хэзээ ч эргэлзэхгүй. За баярлалаа. Баярлалаа. Манай гэр бүлийн сонголт Dream Home. Анс чаргалын мэдрэмж сэтгэл зүрх баясгахаас гадна хараа булааж гарт баригдах ёстой. Энэ мэдрэмжийг та холоос хайгаад хэрэггүй. Таны сонголт таны мөрөөдөл байх ёстой. Та өөрийнхөө бодит байдал болон мөрөөдлийн хоорондох зайд санаа бүү зов. Хэрв та мөрөөдөж чадаж байгаа бол та түүндээ хүрсч чад. Мөрөөдлийн гэр.